Үзэгчдээ та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдрийн VIP тодруулга болондоо бид хуучин асуудлыг шин шийдлэр ураатай уралдаан болох гэж байгаа юм байна. Үүнтэй холбогдуулан зочид ирсэн байгаа та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ өдрийн мэнд. Тэгэхээр өөрсдөө танилцуулахгүй юу? За намайг Инх Чаргал гэдэг Интерньюс төрийн бас байгууллагын төлөөлөгчөөр ажилладаг. За намайг Эрдэнэт гэдэг Стартап Монголиа төрийн бас байгууллагын гүйцэтгэх захирал. Хуучин асуудлыг шин шийдлэр гэд маш сонирхолтой ураатай юм уралдаан болох гэж байгаа юм байна л да. Дэлхийн банктай хамтарч байгаа юм байна тийм ээ. Тэгэхээр энэ талаар ярилцлага эхлэе. Хэн энд хамрагдаж болох вэ? За тэгэхээр ерөнхийдөө нөгөө нэрнээсээ болохоор Улаанбаатарт мэдээж хэрэг тулгамдсан асуудал нэлээд олон байгаа. Тэгэхээр энэ асуудлуудыг мэдээллийн технологи, ер нь технологийн шийдлэр залуучуудын одоо санаа бодлыг сонсох, одоо тэр санаа бодлыг хэрэгжүүлэх гэсэн энэ зорилготой төсөл гэж ойлгож байна. Тэгэхээр оюутан залуучууд оролцож болно. Мөн одоо бизнес эрхэлж байгаа хүмүүс, хувь хүмүүс оролцох юм бол цаатаа. Стартап компани зүгээс бас шинэлэг санаануудыг үргэлж дэмжиж явдаг байгууллага шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ дээр танай компани зүгээс ямар дэмжлэгтэйгээр оролцож байгаа вэ? За манай байгууллагын хувьд энэ төслийн хэрэгжүүлэгч байгууллагын нэг тийм ээ. Тэгээд энэ одоо санаачлаг уралдаан маань болохоор Улаанбаатарт ногоон хөгжлийг одоо шийдсэн тэр арга замуудыг залуучуудын тусалцаатаар гаргаж ирэх, за тэдний цааш бизнес болгож хөгжүүлэх тийм урт хугацаанд доктортой өргөжлөх тэр үүднээс нь тэднийг цааш нь бизнес болгож хөгжүүлэх юм зорилготой байгаа. Тэгээд энэ дээр манай байгууллага өөрсдийн програмаар оролцож байгаа. Энэ залуучуудыг одоо тэр бизнесүүдийн цааш нь өргөжлүүлэх, амжилтанд хүрэх юм зорилгоор. Энэ үйл ажиллагааны талаар шууд дэлгэрэнгүй ярихгүй юу? Өөрөөр хэлэх юм бол хөтөлбөр нь ямар журмаар явагдах вэ? За тэгэхээр ерөнхийдөө нөгөө тулгамдсан асуудал гэхээр бид нар бас урьдчилаад Улаанбаатар хотын захиргааны ногоон асуудал хариуцсан тэрнтэй холбоотой нэлээд олон агентлаг газруудаар явж танилцсан. Тэгээд энэнийхээ хүрээнд ер нь 85 асуудлыг тулгамдсан асуудал гэж тодорхойлоод дараа нь бас уулзалт ярилцлага зохион байгуулад эндээс яг за энэ 30 асуудал гэдэг энэ бол илүү онцгой анхаарах хэрэгтэй асуудал юм а гэсэн юм жагсаалт гаргасан байгаа. Тэгээд оролдоонд оролцох хүсэж байгаа улсууд code4grub.com гэсэн хаягаар ороод энэ тулгамдсан асуудлуудтай танилцж болно. Тэгээд бас энэ веб хаягаар орж бүртгүүлэх болцоотой байгаа. Тэгэхээр бид нар яагаад урьдчилаад ингээд тулгамдсан асуудал гэдэг юм гаргаж тавьдаг юм бэ гэхээр ерөнхийдөө мэдээж хэрэг хотын захиргаанаас тухайн асуудлыг хариуцсан хүмүүс бол тодорхой хэмжээний арга хэмжээ янз бүрийн төсөл хөтөлбөрүүд юм хэрэгжүүлж байгаа л да тийм ээ. Тэгэхээр энэс гадна бас залуучууд энд асуудлыг шийдэх ямар санаа оноотой байна уу, хэрэгжүүлэх одоо боломж нь юу вэ гэсэн ийм л санаагаар бид нар энэ уралдааныг зарлж байгаа л да. Жишээлх юм бол хүн болгоно нээлттэй мэдээлэл гэж яриад байдаг. Тэгэхээр өнөөдөр төрийн байгууллагуудын хүрээнд Улаанбаатарын хүрээнд бол маш нэлээд олон тооны мэдээлэл бол цуглуулсан байдаг. Тэгэхээр энэ мэдээллийг залуучууд ашиглаад ямар шүү одоо шийдэл гаргаж болох вэ гэдэг. Өнөөдөр жишээл бүгдээр мэдж байгаа Улаанбаатар хотын төвжирэл гэдэг төвжирлийн энэ мэдээлэл маш хэмжээний мэдээлэл бол цуглуулсан байж байгаа. Тэгэхээр энэ дээр магадгүй одоо юу гэдгийг ойрхон дэлгүүр хаанч гэдэг юм уу те. За эсвэл ойрхон кино чатарч гэдэг юм уу. Ер нь ингээд ямар нэгэн газар ойрхон газараа тодорхойлоход одоо зориулсан аппликейшн ч байдаг юм уу те. Жишээлх юм бол өнөөдөр бас агаарын бохирдол гэдэг агаарын цандрын албанаас индикатороо тавьчихсан. Тэгээд тэн дээр бол хэмжилтүүд явагдаж байдаг, байнга явагдаж байдаг. Тэгэхээр энэ хэмжилтийг бас ашиглаад хүмүүст мэдээлэл хүргэх мөн энэ агаарын чанартай холбоотой одоо ямар шүү үйл ажиллагаа зохион байгуулах уу, эсвэл магадгүй өөр одоо усны асуудлаар шинээр ямар юм хийж болох уу тийм. Иймэрхүү маягаар ерөнхийдөө мэдээлэл холбооны технологийн чиглэлээр ажилладаг хүмүүс, экологи байгаль орчны чиглэлээр ажилладаг хүмүүс, мөн бизнесийн чиглэлээр ажилладаг хүмүүсийг хамтарсан баг үүсгэж тэгээ энийг тодорхой цаашдаа бизнес болгоод авч явах, тэгээд ногоон хөгжлийн асуудал тодорхой хэмжээний хувь нэмэр болох энэ болцоог бүрдүүлэх үүднээс бид нар энэ уралдааныг зохион байгуулж гэж ойлгож байна. Тэгэхээр яагаад ерөнхийдөө энэ мэдээлэл холбооны технологи гэж яриад байгаа юм бэ гэхээр ер нь дэлхийд даяар бас хакатон гэдэг яг иймэрхүү юмуд нэлээд явагддаг. Тэгэхээр мэдээлэл холбооны технологи улсуудын альва шийдэл бол бусад нөгөө стандарт шийдлүүдээс нэлээд өөрмөц шийдэл гардаг гэж үздэг. Тэгэхээр энэ авиастай хүмүүсийг тодруулах, илрүүлэхэд
бас энэ уралдаанд тодорхой хэмжээгээр зах нэмэр үзүүлэх баг. Ерөнхийдөө хүмүүс мэдээлэл баны технологи гэхээр мэдээлэл баны технологийн тэр чиглэлээр ажилладаг хүмүүс байдаг. Гэхдээ ихэнхдээ мэдээлэл баны технологи бол ямарваа нэгэн бусад асуудлыг санхүүгийн байдаг, байгаль орчны байдаг юм уу юм хөгжлийн энэ асуудлыг шийдэхэд мэдээлэл холбооны технологи өөрөө маш их өөр нөлөөтэй. Тэр утгаараа бид нар энд илүү нэг мэдээлэл холбооны технологи гэдэг энийг авч явж байгаа гэж ойлгож байна. Энийг бол Дэлхийн банкнаас санхүүжүүлж байгаа. Тэгээд Дэлхийн банкны мэдээлэл харилцаа холбооны технологийн газар бол энийг хариуцаж бас явж байгаа гэж хэлж байна. Нийлээд өргөн хүрээг хамарсан уралдаан зохион байгуулагдах гэж байгаа юм байна гэж ойлголоо л да. Тэгэхээр түрүүний ярьсан тэр 30 асуудал гэ тэрийг тодруулахгүй жишээлбэл ямар асуудлууд тэгээд мөн уралдаанд оролцож байгаа иргэд юуг анхаарах шаардлагатай бол? За тэгэхээр бид нар бол Улаанбаатар тулгарч байгаа 30 аваа хөгжлийн асуудлыг бол чөлбөгийн зэрэглэлээр нь ангилж гаргасан. Тэгэхээр залуу одоо уралдаанд оролцогчид маань тэдгээр асуудлуудаас сонгоод тэнд шийдлүүдийг өөрсдөө гаргана. Тэгээд тэндээс шалгарсныг бид нар цааш нь тэрийг урт хугацаанд өргөжлөх, бизнес болгож хөгжүүлэхтэй анхаарал явах юм байна. Тэгээд ер нь уралдаанд оролцохын тулд бид нар Code for Green UB.com гэдэг вебсайт байгаа. Тэрнгөөр орж 3 дугаар сарын 6-наас өмнө бүртгүүлэх ёстой байгаа. 3 дугаар сарын 6-ны 18 цагаас өмнө. Тэгээ бид нар оролцогчдыг 50 оролцогчийг уралдаанд оролцуулна гэж үзэж байгаа. Энэ уралдаан болохоор 3 сарын 27-наас 29-ний хооронд 3 хоногийн хугацаанд зохион байгуулагдах юм. Тэгээ энэ уралдаанд бид нар 50 оролцогчийг оруулна. За энэ уралдаан нь бол олон улсын хакатон арга хэмжээний дүрмээр явагдах юм байна. Тэгээд цааш нь бид нар уралдаанаас тэндээс бол 5 тийм компани буюу стартап тийм ээ ногоон хөгжлийн асуудлыг шийдсэн тийм шийдэл бүхий одоо гарааны бизнесийг бид нар цааш нь сонгон шалгаруулад дараагийн хөтөлбөр буюу стартап next гэдэг 5-7 хоногийн хугацаатай гарааны бизнесийн хурцсагчийн хөтөлбөртөд оруулах юм бойжуулах. Ингээд хамгийн сүүлд бид нар одоо 5 дугаар сарын 15-нд демо day буюу тэр төслийн эцсийн танилцуулгаараа бид нар эхний шилдэгүүдэд шалгаруулад ингээ явах. Энэ дээр манай одоо шийдвэр гаргах төвчний хүмүүс хэр хандаж байгаа бол? За энд бол маш их одоо талхалтай хандж байгаа. Жишээлбэл засгийн газрын хэрэглэх газрын мэдээллийн технологийн одоо газрынхан бүлэглэн сайн оролцож байгаа. За мөн мэдээлэл харилцаа холбоо технологийн газар бол бас дэмжиж оролцож байгаа. Мэдээллийн технологийн үндэсний парк бас дэмжижээр оролцож байгаа. Зөвхөн төрийн байгууллагуудаас гадна бас бизнесийн байгууллагууд энэ дээр бас хамтран оролцох ийм сонирхолтой сонирхолтой илэрхийлсэн байгууллага. Жишээлбэл Unitel бол энд бас хамтран оролцъё гэсэн ийм санал илэрхийлсэн байна. Тэгэхээр бид нар эхний ээлжинд оролцогчдоо бүртгээд тэгээд ямар шийдэл гаргахыг бид нар одоогор бол таахгүй байна л да. Ерөнхийдөө бол янз янзын шийдэл гарч магадгүй. Тэгэхээр тухайн гарч ирж байгаа шийдэлтэй холбоотой бизнесийн байгууллагуудаас тодорхой хэмжээний санал тавина. Тэгэхээр бас тэр байгууллагууд бидний шагналын сангаас гадна тухайн бизнесийн гарааны хөрөнгийг босгоход бас тодорхой хэмжээний хувь нэмрээ оруулах ийм бизнесүүд бол бид нартай хамтраад бас нээлттэй гэж хэлж байна. Энэ үйл ажиллагаанд оролцож байгаа иргэд маань ногоон Улаанбаатарын төлөө гэсэн уран дээр бас байх хэрэгтэй юу? Ерөнхийдөө экологи талаасаа тэгээд дээрэс нь мэдээллийн технологи талаасаа тэгээд энэ цаашдаа биед дагаад бизнес болохоос байвал зүгээр юм л да. Жишээлбэл өнөөдөр бид нар цагаагаар мэдээгээд энэ дэр бол маш өндөр үнэтэй хэмжээний агуулгын мэдээлэл янз бүрийн мэдээлэлүүд цуглуулсан мэдээллийн бааз бол маш их хэмжээтэй байна. Энийг өнөөдөр төрийн байгууллага бүх улсуудад зориулаад ингээд хөргөж болцоо бол байдгүй, зөвхөн өөрсдөө чиглэлээ тодорхой хэмжээний мэдээлэл дээр нь анализ хийгээд ингээд хөргөдөг. Тэгэхээр магадгүй энэ бий болсон мэдээллийн бааз дээр үндэслээд өөр бусдад хэрэгцээтэй энэ бизнес босгох ийм санаанууд бас байж болно. Хэсэг хугацааны цэцэрлэгээний дараа иргэд ярилцъя.